Хийхгүй хүүхдийн бууз хийнэ. Аймар өөр өөр сонин сонин хэлбэртэй аймар хөгжилтэй буузнууд хийнэ. Тэгээ энэ болохоор хүн манжингаар хийсэн гурил, энэ болохоор лууван, энэ болохоор пууцай, цуу, тэгээ жирийн гурил. Амтагчнууд байгаа. Сонгино, тэгээд мах. За тэгэхээр би болохоор улаан гурилыг ашиглаж байгаад хөзөөлгөн хийх гэж байна. Энэ болохоор нөгөө өрнүүд нь тэгээ энэ авчин. Би болохоор энэ арслан хийх чинь. Яг гэвэл Gryffindor би дуртай юм чинь. Gryffindor. Эхлээд сонгиноо махтайгаа холиё. Шууд. Бара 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 бара. За одоо амтлагчаа хийе. Одоо усаа хийе. Тахад аймар гоё. Washing bumble, washing bumble every single day. Би болохоор гүзээлзгэний бууз хийснийхаа дараа цэцэгний бууз хийнэ. Чи арслангийнхаа дараа юу хийх юм? Тэгээ болоо. За. Мах болсон. Тэгээ гурилаа ингэж хий. Минийх улаан гүзээлзгэн хийх гэж байгаа. Энэ нөхөрөө гурилаа татнуусан дээр ингэж тавиад. тэрийг хатаахгүй тулд буцаад уутанд нь хийнэ. Тэр тэнд гурилаар хоол хийж байна. Дурталагчдаа одоо зөсөн. Тараа! Болчлоо. Гэт хаана ийм хэлбэртэй болгоно. Банш шиг. There's a print. Банш шиг хэлбэртэй болгоод тараа. Буузаа гэд ингээд бөөрөнхий хэлбэртэй болгоно. Одоо энэ цагаан гурилаараа нүдийг хийнэ. Энэ үрээр нь болохоор нөгөө нүднийх нь харыг нь хийнэ. Одоо өрнүүдийг нь тавина. Жижигхэн жижигхэн өрнүүдийг нь хаана сайгүй тавина. Гүзээлзгэн хийж байгаа болохоор хаа сайгүй өрнүүд ингээд. Одоо навчийг нь болохоор ногооноор хийнэ. Бууцайтай хулсан гурилаар хийнэ. За одоо ногоон гурилаа элдээд болохоор зүснэ. Пицца шиг ингээд зүсчих. Одоо ингээд навч хэлбэртэй тавиад энд нь бас тавиад гүзээлзгэний бууз хөр харагдаж байгаа юм гоё. Метр арслан хийж байгаа. Метр яг Маша шиг хийж байна. One, two, Pokemon shoe. Three, four, focus on more. Five, Nike kicks. That's what I do. Yeah. Гурилаа ингээ бөөрөнхий илж байна. За одоо махаа дээр нь хийнэ. Тан тараа та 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 та. За ингээд Одоо ингээд хаагаад тэгээ нас до до энийгээ ингээд ингээд За одоо би энийгээ хийх ёстой. I hope mine is not silly. Diamond. That's bigger than my eyes. Нөгөө нүдээ хийх чинь. За. За ингээд. Тан танан. Би ч та илгээ чихээ хий. Чихээ. Энэ миний хийсэн бууз бүгдээрээ гүзээлзгэнэ. Жижигхэн. За одоо би арсланаа дуусгацсан. Одоо би мэлхийгээ хийж байна. Ингээд. Одоо би махаа хийх гэж байна. Энэ Scooby Dooby, Scooby Dooby. Oh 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 oh. Ингээд ингээд Би цэцэг хийх гэж байна. Юу одоо чимэх нь ингээд бүгдэнгийг ингээд одоо ингээд эргүүлээд тэгээд эргүүлээд бүгдийг нь Blonde цэцэг шиг харагдахгүй шүү дээ. Гэхдээ зүгээр. За одоо би жирийн бууз хийх гэж байна. Чи Монгол бууз хийх гэж байгаа юм уу? Жирийн бууз. Монгол бууз биш тийм. Тэгвэл чи солонгос бууз хийж ээж. Би болохоор цэцэг хийж гин. Анх удаа цэцэг хийж гин, гэхдээ зүгээр. Би би би. I'm gonna slice. Slice. Одоо би солонгос бууз хийх чинь. Монгол бууз аль хэдийн хийсэн юм чинь. Солонгос бууз юу ингэж мэднэ? Тийм нэг одоо. Бид хоёр буузаа хийгээд дуусгачихлаа. Одоо жигнүүр нь тавиадах юм. Хар даа. Цэцэг. Арслан, муур тэгээ юм болохоор мэдэхгүй аймар инээдтэй. Жирийн бууз. Цэцэг, beautiful flower. Beautiful. Тийм болохоор гүзээлзгэн аймар олон хийсэн. Энэ мэлхийн тэтэмтэй майдар хийсэн тэтмийн. Энэ бүх юм минийх, энэ хоёр минийх. Энэ тэгээд энэ минийх, энэ миний. Үгүй, энэ чинь чинийх биш. Энэ чинь минийх, тэгээд энэ чинь минийх. Энэ минийх, энэ миний. Тэгээд энэ минийх. Бүгдээрээ энийг бүгдээрээ би хийсэн. Тэгээ энийг би хийсэн. Тэгээ энэ болохоор майд, энэ гурав болохоор майдар хийсэн. Бид хоёр одоо буузаа ингээд жигнэх чинь. Sigma, Sigma boy, Sigma boy, Sigma boy. Каждая девчонка. Сайн уу, чи ямар хоол захиалах юм? Бууз захиалъя, цагаан сар болж байгаа болохоор Хэдэн бууз? Гурав. За, гурав. Тэгээд ус нэг үү? Тийм. Тэгээд суй соус. За. За, соя соус. Тэгээд тэг болох. За. Баярлалаа. Би болохоор Айсны бууз ингээд тавгаар энэ хоёр нь сигма, хоёр. Тэгээд одоо хүлээгээд энийг талах соя соус. Энийг эсрэнд өгөх чинь. Яа. Сайхан хоолоорой. Баярлалаа. Мм. Аймар гоё юм. Тэгээ хэлбэр нь аймар өрдүүтэй. Мэлхий байна, цэцэг байна, жирийн бууз байна. Мэлхийг нь амслаа. Мм. Мэлхий аймар гоё юм. Бууз бэлэн болчлоо, одоо амсч үзье. Та нар бас ингэж хийж туршаарай, аймар гоё амттай тэгээд хөөрхөн болж байна. Cheers. Мм. Хардаа гүзээлзгэнэ. Гоё юм. Хийсэн бууз. Мм. Би жирийн бууз идэнэ. Цэцгэндээ дүрээд аймар гоё юм. Одоо бид хоёр дахиад жигнэж байгаа. Цагаан сарын мэнд хүргэе. Бичлэгийг үзсэнд баярлалаа. Баяртай. Баяртай. Дараагийн бичлэгэнд уулзцгаая. Subscribe дарахаа битгий мартаарай. Битгий мартаарай. Битгий мартаарай. Битгий мартаарай.